Миний хувьд бол энэ ажлын хэсэгт бол орж ажилласан. За, ямар шалтгаан байсан бэ гэхлээр шинжлэх ухааны байгууллагуудын статус болон тодорхойлт байр суурьуудыг нэг мөр зэгцлэхтэй холбоотой саналаа оруулах. Ер нь энэ шинжлэх ухааны салбар, их дээд сургуулийн асуудлуудыг хөндөх зорилгоор ажлын хэсэгт орсон. За, тэгэхдээ бид нар өнөөдөр энэ одоо хэлэлцэж байгаа хуулийн дээр бол үндсэндээ нэг хоёр төрлийн асуудлыг бол яриад байна, тийм. Нэгдүгээрт бол тендерийн үед шаарддаг материалыг болиулах одоо гэдэг босго ярьж байгаа. За, хоёрдугаарт мэдээллийн сангийн асуудал ярьж байгаа. За, бид нар шинжлэх ухааны технологийн асуудлыг ярихдаа юуг орхигдуулаад байгаа вэ гэхлээр одоо байгаа их дээд сургуулиудынхаа статус болон байр суурийг бид нар хуулийн нэр томьёонд ер нь зэгцэлж чадахгүй байна. Одоо хүртэл зарим их дээд сургууль төрийн өмчт үйлдвэрийн газар гэдэг нэртэй байгаа. Нэгдүгээр асуудал. Тэгэхээр хүнд одоо хэн өнөөдөр энэ хуулийн болон энэ хуулиас дагалдаж байгаа тэр тендер дээр тавигдах шаардлага чөлөөлөгдөх вэ гэдгийг харахаар одоогийн байдлаар бол одоо энэ нэр ангиллалаараа бол хүрээлэнгүүд илүү байна, тий. За, энэ тэгээд төрийн өмчт болж байгаа гэсэн. Тэгэхээр судалгааг бол зөвхөн төрийн өмчийн байгууллагууд бас хийдэггүй. Олон улсын байгууллагууд хийдэг. Бид нар гэрээгээр олон улсын том том одоо байгууллагууд бол маш олон бодлогын судалгаа хийдэг, шинжилгээ хийдэг, хөндлөнгийн шинжиж ажлууд хийдэг, тий. Бид нар тэндээс маш их мэдээллүүдийг авдаг хэрнээ энэ давууд байдлыг олгож байгаа гэдэг юм уу, одоо энэ зүйлд бол тэр олон улсын байгууллагын судалгаа болон иргэний нийгмийнхээ судалгаанууд бол энд орохгүй болчиход байгаа гэсэн. Тэгэхээр ерөн сүүлийн үед хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүд өөрөө төрийн өмчөд хуулийн этгээд давуу байдал олгож байгаа нь өөрөө бас элтэд жоохон ашиг сонирхлын зөрчилтэй юм шиг харагдаад байгаа гэж одоо би бол судлаач хүний хувьд бол бас одоо хэлж байгаа. Тэр энэ бол буруу жишг. Тэгэхээр энийг бид нар өнөөдрийн биш юм а гэхэд дараа дараагийн одоо энэ ажлын дэд хэсгээсээ бид нар шинжлэх ухаан, энэ технологийн асуудлыг хөндөж байгаа гишүүдэрээ дахиж хуулийн төслийг одоо өргөжлүүлэн ярих ёстой. Өргөжлүүлэн энэ асуудлаа засах ёстой гэдэг байр суурьтай байсан учраас энд ороо яваад байгаа. Тэгэхээр би өнөөдөр энэ одоо зөвхөн ажлын хэсэг гэлтгүү, одоо мөн бусад гишүүдээсээ ч гэсэн бас асуумаар байгаа. Ялангуяа одоо ажлын хэсгийн дарга гэж даргаас, те, ер нь цаашдаа бид нар их сургуулийнхаа статусыг ярих, те. За, дараагийнх нь их дээд сургуулаа бид нар энэ улс төрөөс салгамаар байна. Их дээд сургуулиудыг бид нар одоо удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд бол улс төрийн томилгоо, улс төрийн одоо асуудлууд их орж байгаа учраас энэ нь өөрөө үүсгэн байгуулагчийн төлөөллөлийг төлөөлөлтөө нөлөөтэй, дээрэс нь хараат бус байдлыг бий болгож дэмжиж өгч чадахгүй. Их дээд сургуулийн удирдлага гэдэг чинь өөрөө их дээд сургуулийнхаа төлөөлөл байж ингэ сонгох ёстой асуудал байхгүй. Тэгэхээр энэ дээр жишээлбэл бид нар бас л яригдах ёстой л асуудал. Тэгэхээр энэ их дээд сургуулийн асуудал, энэ томилгоо, улс төрөөс нөлөөтэй байгаа энэ зүйлүүд болон дараагийн удаа тэр мэдээллийн сангийн асуудлыг иргэний нийгмийн салбар болон олон улсын байгууллагад нээлттэй болгох асуудлаар дараагийн хуулийн төслийг санаачлах уу? Энэ дээр ажиллах уу гэдгийг би таны амнаас бас бас ингэж асуумаар байна. Мөн одоо энэ чуулганы одоо энэ дэрт бас тэмдэглүүлэх зорилготойгоо учраас бас асууж байгаа шүү. Энийг тань дээр байр сууриа илэрхийлж өгөөч гэж хүсэж байна. Мөн ажлын хэсгээс бас тодруулъя. Мэдээллийн сан, иргэний нийгэм, олон улсын байгууллагуудад яаж одоо нээлттэй байх боломжтой вэ гэдгийг асуув. За, би мөн бас нэг одоо санал оруулаад байгаа. Тэрний юу вэ гэхээр мэдээлэл байршиж байгаа бол хүртээмжтэй байх ёстой гэдгийг ярьсан. За, хоёрдугаарт мэдээллийг өмнө нь хийгдсэн судалгаа учраас дахиж хийгдэхгүй гэдэг баталгааг мэдээллийн сан дээр бид нар оруулж чадаагүй. Яг бол хуулийн төслийн хүрээнд шин заалт оруулж болохгүй гэдэг. Тэгэхээр энийг дараагийн шатанд яах вэ гэдгийг би ажлын хэсгээс тайлбар авъя. За, ажлын хэсгийн ахлагч Сархадын Зулфхар гишүүн асуултанд хариулъя. За, би хоёр дахь асуултаас эхлээд хариулъя. Энэ мэдээллийн сангийн асуудал бидэнд бол яг хуу шинэвтер зүйл. Байхгүй бол биш, байгаа. Салангад байгааг нь одоо нэгтгэж гаргаж ирж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр угаасаа тийм. Бид нөгөө мэдээллийн сан байгуулж байгаа нөгөө их өгдлийг ашиглаж эдийн засгийн, нийгэм, улс төрийн, за бусад одоо шийдвэр гаргана гэдэг ийм зорилготой шүү дээ. Энэ үүднээс бол мэдээллийн сан байгуулж байгаа нь бол энэ хуулиар бол нэгдсэн сан болж одоо ингэж нээгдэж байгаа. Мэдээллийн санг одоо шинэ ажилуулгатай холбоотой процедурын шинжтэй зохицуултууд бол орсон. Гэхдээ бас зарим зүйл бол бид бол нэмж чадаагүй. Энийг саран чулуун гишүүн бол сайн мэдж байгаа. Цаашдаа энэ холбоот энэтэй холбоотой асуудлыг бол бид нэгдсэн байгаа. Үндэсний судалгааны нэгдсэн мэдээллийн сан, шинжлэх ухаан технологийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хариуцсан ажиллуулах гэдэг. Энэ хүрээндээ энэ зүйлүүдээ шийднэ. Гэхдээ энэтэй холбоотой бидний одоо ярьж байсан тодорхой саналууд заавал яригдах ёстой. Энийг иргэд, иргэний нийгмийн байгууллага, олон улсын байгууллага ашиглах уу гэдэг асуудлыг өөрсдөө зохицуулна гэсэн үг. Ашиглана. Ер нь ихэнх мэдээлэл бол нээлттэй байдаг. А гэхдээ зарим мэдээлэл бол нарийн одоо шин тооцоол, судалгаа одоо шин нууцлалын зэрэгтэй байдаг учраас энийг бол бүрэн нээдэг тохиолдол байна. А хагас нээдэг тохиолдол байна. Бас зарим мэдээллийг бол бүхэлд нь хаадаг тохиолдол байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой зүйлийг ингээд зохицуулаад явах бүрэн боломжтой гэж одоо ойлгож байгаамаа. За дараагийн асуудал бол энэ ихтэй сургуулиудын асуудал ярьж байна. За байнгын хороо болон боловсрол шинжилгээ ухааны дэд хорооны гишүүд бид хамтдаа бас ажилласан. Их сургуулийн төлөөллүүдтэй бүгдэнтэй нь уулзсан. Хамтарсан байдлаар за их сургуулиудаар очиж ажилласан. Энэ явцад юу хийсэн гэхээр яг таны ярьсан зүйл одоо бас асуудал болж очсон юм. Их сургуулиудыг төрийн өмчт үйлдвэрийн газрын статустай болгочихсон. Энэ бол төсөв санхүүтэй холбоотой ийм ангил юм билээ. Тэгэхээр энэс болоод зарим тохиолдолд бол их сургууль өөрийгөө хөгжүүлэхтэй холбоотой шийдвэр гаргаж чаддаг. Энэ одоо төрийн өмч үйлдвэрийн газрын статустай учраас төсөв санхүүтэй холбоотой хязгаарлалтууд маш их байдаг. Тэгэхээр их сургуулийн хувьд бол тэр нь бол үндсэндээ хөгжлийн боомлсон, хөгжлийн хязгаарсан нөхцөл болж байгаа учраас энийг та бүхэн бас цаашдаа авч үзээшээ гэсэн бид мөн адил энэгээр бол ажиллана гэдгээ бол ажлын хэсэг за байнгын хороо ажилласан одоо төвшөнд бол бас санал дүгнэлтээ гаргаад Галбадрах гишүүнээр ахлуулсан манай одоо улсын хурлаас улсын хурлын даргын одоо шинэ захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг байж байгаа. Тэр нь бол боловсрол шинжилгээ ухааны одоо шинэ чиглэлээр өнөөдрийн нөхцөл байдалд үнэлт хийгээд тэр санал дүгнэлт боловсруулж байгаа. За би энийг одоо Галбадрах гишүүнд бол хөргүүлсэн байгаа. Тэгэхээр шинжилгээ ухааны чиглэлээр ч гэсэн одоо тодорхой эндээс ямар цаашдаа арга хэмжээ авахтай холбоотой асуудлууд яригдана. А саяны ихтэй сургуулиудтай холбоотой зүйл ч гэсэн бас яригдахаар байгаа шүү гэдгийг бас энэ танд мэдээлэл болгоё. За. Отгоны саран чулуун гишүүн тодруулж асууя. Би ажлын хэсгийн нэмж хариулахыг хүсэж байна. Дараагийн шатанд яах вэ гэдгийг өргөжлүүлээд энэ яриан дээр нэмсэн баталгааж болъё гэж бодож байна. Ажлын хэсгээс хариулъя. Тэгээ би хариулахгүй бол бас нэмж хэлье. За дөрөвдүгээр энэ дэр. Ажлын хэсэг хариулъя. Сархатын Зулфгар гишүүн. За санамжлан гишүүний асуултанд хариулъя. Их тодорхой бид хоёр зүйл хийх ёстой. Нэгдүгээрт бол шинжилгээ ухааны технологийн чиглэлээр саяны 11 одоо шинэ чиглэл гарсан. За энийг хэд болохыг бас ахаад бид хэлцэх бах. Тогтоолын төсөл оруулж ирэх нэгдүгээр шаардлагатай. Хоёрдугаар шинжилгээ ухааны технологийнхаа хуулийг бол бид эргэж харах ёстой. Энд бол саяны бидний зохицуулсан хоёрхан зүйлээр бол хязгаарлагдахгүй одоо бас юм нөхцөл байдлууд байгаа. А гуравдугаарт бол саяны хэлсэн төрийн ихтэй их сургуулиудын тухайд шүү дээ. Одоо төрийн өмчид 5 их сургууль байгаа. Энэ их сургуулиудын тухайд бол саяны статустай холбоотой зүйлийг бол гарцаа байхгүй эргэж харж ээж бид нэр энэ ихтэй сургуулиудын өөрсдөө бие дааж хөгжих боломжийг олгох юм билээ. Тэгээгүй нөхцөлд гаднаас тухайлбал эндомент аваад ирдэг. Эндоментаа авахын тулд заавал татвар төлдөг нэг ийм сонин одоо шин зохицол байж байгаа. Тэр нь бүр 30 хүртэл одоо хувьтай. Гадны одоо шин байгуул санхүүгийн одоо шин дэмжлэг буюу одоо шин хандив өгж хахад тэрийг одоо шин бүрэн одоо ашиглаж ихтэй сургуулиудын хөгжлийг хангах чадахгүй юм байдлууд хүртэл байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол эргэж харна. За дахиад тодруулж асууя. Отгоны саран чулуун гишүүн. За нэмж одоо хэлэхэд энэ 19-ийн штрих 3-ын 1 дээр байгаа эрдэм шинжилгээ судалгааны ажил хөгжүүлэлт гүйцэтгэгч нь дараах мэдээллийг хуулиар нуудлахыг хориглосноос бусад гэд байгаа. Тэгээ энэ дээр нэгдсэн мэдээллийн санд хөргүүлж ил тод хүртээмжтэй байлгана гэж байгаа. Энэ хүртээмжтэй байлгана гэдэг нь шинжлэх ухааны аливаа тайлан мэдээлэл нь өөрөө EPUB бүрэгдэлтэй буюу одоо PDF-ээр бичгсэндээ нөгөө харааны бэрхшээлтэй хүмүүс болон дэлгэц уншигчид ээлтэй хэлбэртэй байрших ёстой гэсэн энэ агуулгаар энэ зүйл залтыг оруулсан юм аа. Тэгээ энэ одоо формат руу шилжихэд энийг хийхэд бол журмаар зохицуулах юм билээ. Тэгэхээр манай ажлын хэсгийн хувьд бол энэ дэр нэлээд ярилцаад дараагийн шатанд энэ дээр юу дутуу байсан бэ гэхээр ер нь дахин дахин судалгаа давтагдаад байгааг болиулахын тулд энэ судалгаа өмнө хийгдсэн байсан гэдэг лавлгааг авах нэг асуудал энэ одоо зүйлд бид нар тусгаж чадаг байхгүй. Тэгэхээр энийг нь бас журмаараа заавал тусгах ёстой шүү гэдгийг бас хэлэх гээд байгаа. Үгэлжлээ. За санал хэллээ. За дүүрийн иргэдэл гишүүн